Сайн байна уу? Peak Off-ын Platinum цолдоо аз жаргал байна. Арга хэмжээ маш өгөөжтэй болж өнгөрлөө. AI сургалт явагдана гэдэг нь таалагдлаа. Сургалтандаа заавал сууна аа. Баярлалаа. Сайн байцгаана уу? Hermax Peak Off-ын агент Ариунжаргал байна. За, энэ өнөөдрийн арга хэмжээ маань миний хувьд хамгийн том арга хэмжээ буюу анхны арга хэмжээ байлаа. За, маш сайхан өргөн дэлгэр, за оюунаа цэнэглэсэн, за шинэ сайхан AI төслүүд болон сургалтуудтай танилцсан, маш их агентуудаа хөгжүүлэх талаас нь маш их дэмжсэн ийм хөтөлбөрүүдийг маш их танилцуулаа. Тэр нь маш их таалагдлаа. Тэгээд цаашид энэндээ суралцаад хөгжүүлээд өөрөө бас шилдэг агент болохын төлөө явна. Оролцсондоо маш их баяртай байна.